Монгол улсын ерөнхийлөгчид оюун эрдэнэ халдвар төвчин судлалын үндэсний төвд ажилныхаа дараа нэгдсэн үндэсний байгууллагын суурин зохицуулагч Тапан Мишра, Хүүхдийн сангийн суурин төлөөлөгч Алекс Хайкин, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч Сергей Дьордиц нартай уулзаж вакцинжуулалтын талаар санал бодлоо солилцлоо. Уулзалтын үеэр Английн Оксфордын их сургуулийн AstraZeneca вакциныг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага батлсныг дуулгаж, аль биесны зөвшөөрөлтөд үйлдвэрлэж байгаа аль ч улсаас Монгол улс татан авч хэрэглэх боломжтой хэллээ. Мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын COVAX хөтөлбөрийн хүрээнд үйлдвэрлэх Pfizer болон бусад улс орны вакцины талаар танилцуулсан байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ сард Moderna, ирэх сард бүгд найрамдах дулсын Sinopharm вакциныг баталгаажуулах хэсгээ шийдвэрлэх юм байна. Ерөнхий сайд оюун эрдэнэ зөвхөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг давхаа илэрхийлж, бусад улс орны вакциныг цаг алдалгүй татан авч нөөцлөх шаардлагатай байгааг онцоллоо. Ерөнхий сайд мөн өдөр Оросын албаны улс, бүгд найрамдах дулс, бүгд найрамдах энтхэг улс, Японы улсын элчин сайд нартай уулзаж вакцинжуулалтын чиглэлээр хамтран ажиллах талаар санал бодлоо солилцлоо. Тэрээр ойрын өдрүүдэд Америкийн нэгдсэн улс, бүгд найрамдах Солонгос улсын элчин сайд нартай уулзна гэж засгийн газрын хэвлэлтэд хариуцах газраас мэдээллээ.